Дээс хойш юм энэ дээ. Юу энд манай энэ 5 жилийн төлөвлөгөө боловсруулж оруулж ирсэнд баяртай байна. Мэдээж энэтэй холбоотой жилийн 4 жилийн гэх мэтчлэн бодлогууд гарч ирэх бас нэг суурьтай тийм төсөөлөлтөй болж байна гэж бодож байна. Зөвхөн нөгөө эрүүл мэндийн салбараас яг энэ 5 жилийн төлөвлөгөө боловсруулахад яамнаас буюу салбараас ямар төлөөлөл, ямар хүмүүс, ямар мэргэжлийн баг энд оролцсон бол оо гэдэг нэгдүгээрт асуулт байна. За, энэ асуулттай холбоотой эрүүл мэндийн яамнаас юу хүн байгаа мó хэн хариулах юм бол доо. Одоо энэ жишээлбэл манайх эцсийн зорилгоо яг юугаар тодорхойлсон юм? Эрүүл мэндийн салбарын чинь эцсийн зорилго нь юу юм? Цэрэндээ хүрэх завсрын зорилго чинь юу юм? А энэ хоёртой уялддаг нөгөө нэг блокуудын чинь хоорондын харилцаа хамаарал, санхүүжилт, нөөц, эм гэх мэтчлэн энэ одоо бодлогууд нь огт харагдахгүй байгаа байхгүй юу? Энэ эрүүл мэндийн салбар маань одоо бусад салбаруудыг бодвол их онцгой тусдаа шинжлэх ухаан гэж би одоо сүүлийн жил бараг ярьж байгаа. А бусад юу зүйлүүдтэйгээ яг адилхан байдлаар оруулж ирэхээр зэрэг дандаа энэ бодлого нь орхигдоод хаягдаад, тэгээд асуудал гаргахаар зэрэг л тэр гал унтраах байдлаар араас нь яваад байгаад их сэтгэл зовж байгаа юм. Тэгэхээр саяын одоо тэр эцсийн зорилго, завсрын зорилго, тэгээд эрүүл мэндийн одоо гүйцэтгэлийн яг үнэлгээний хүрээ гэдэг юмныхаа системийг бий болгож ээж тэрний дагуу энэ төлөвлөгөөгөө боловсруулах хэрэгтэй байдаг۔ Health System Performance Framework гэж бүр нэрлэдэг те. Бүх улс оронд л энэ байдаг. Манай улс оронд энийг одоо гаргаж ирсэн юмнууд нь яг яаж явж байна? Тэр нь хөрсөн дээр хэр зэрэг бууж байгаа юм? Яаж тусгасан юм? А хоёрдугаарт нарийвчлаад асуух юм бол одоо жишээлбэл эрүүл мэндийн хэрэгцээний үнэлгээ гэсэн юм хийдэг. А тэр эрүүл мэндийн хэрэгцээний үнэлгээг манайх хийгдсэн юм байна уу? Байхгүй бол одоо өнгөрсөн одоо огцорсон засгийн газарт би эдийн засгийн яаманд нь энэ судалгааны төсвийг боловсруулад ингэж хийдэг юм аа гээд өгсөн байгаа. Энэ ажил дараа дараагийнхаа засагт ороод явж байгаа юу? А хэр зэрэг явцтай байж байна? Тэрнийг за эхлээд асуучих даа. За, хэн хариулах вэ? Учрал гишүүн. Учрал сайд. За, энэ 5 жилийн бодлогын чиглэлийг боловсруулахад эрүүл мэндийн яам оролцсон. За, мөн одоо эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн хөгжлийн төв, нөгөө эмийн агентлаг, эрүүл мэндийн даатгалын газар, за мөн шинжлэх ухааны академи, анагаах ухааны хүрээлэн гээд олон талын оролцоог бол хангаж боловсруулсан. Анагаах ухааны үндэсний их сургууль бас мөн бол оролцсон байна. За, эрүүл мэндийн салбарт бол нөгөө халдварт өвчний тоог бууруулна гээд илүү хэмжиж болох үзээр тавиад ингээд бол явж байгаа. Сал одоо зорилгууд дээр нь яг тухайлан зорилтуудыг тавиад явж байгаа. Тэрнээс төсөл арга хэмжээнүүд мэдээж нөгөө жилийн төлөвлөгөөн дээр тусгагдаад бол явна. Жишээ нь хорт хавдраар нас барсан хүний тоог гээд 13.2 дээр байгаа. Энийг яг одоо ингээд жил жилээр хэд хэдэд хүрэх вэ гэдгээр одоо хэмжээд явсан гэсэн үг. Эрүүл мэндийн салбараас үндсэн чиглэлийн төслийн хавсарт 3-ын 1-ийн 2 дээр та харж байгаа 30 онд хорт хавдрын нас баралт 10 мянган хүн ам тутамд 13.2 байгааг бид нар 5 жилийн дараа 8 болгож бууруулна. Үүнийг хийхийн тулд салбар ямар ажлуудыг хийх вэ гээд тухайлсан ажлуудыг нь тавьж өгөөд дээрэс нь хөрөнгө оруулалтын хөтөлбөр дотроо 7 төслийг одоо тавьсан. Ингээд тэр өвчний тоог бууруулахын тулд одоо зүрх судасны үндэсний төв, ЭДС эрхтэн шилжүүлэн суулгах төв, халдварт өвчин судлалын үндэсний төв 2, хавдар судлалын үндэсний төв 2, Дархуул аймгийн нэгдсэн эмнэлэг, дүүргийн нэгдсэн эмнэлэг, за аймагуд буюу 17 аймгийн нэгдсэн эмнэлгийг сайжруулах, нөө яаралтай тусламж эрчим дэмжлэгийн тасгийг өргөтгөнө гэдэг байдлаар. Тэгэхээр ер нь бодлогын чиглэлийн гол онцлог бол яг үндэсний үр дүнгээ 10 үр дүн байгаа. Үндэсний үр дүн гэдэг. За, энэ үндэсний үр дүнд салбарын үр дүнгүүд хэрхэн нөлөөлөх вэ? Салбарын үр дүнг хэрэгжүүлэхийн тулд төсвийн ерөнхийлөн захирагч нар ямар үр дүн төрөх вэ? Үүнийг хэрэгжүүлэхийн тулд ямар ямар төслүүдийг хэрэгжүүлэх вэ гэдгийг хөрөнгө оруулалтын хөтөлбөр дотроо тусгагдаад бол явсан. За, мөн энэ 5 жилийн чиглэл дээр анхан шатны эрүүл мэндийн үйлчилгээг сайжруулах, эрүүл амьдралын хэв маягийг төлөвшүүлэх одоо хоёр тухайлсан зорилтууд байгаа. Тэгээ үүн дээр яг хийх ажлууд нь ингээд жил жилээрээ та бас хавсралтаар харах юм бол тусгагдаад бол явсан учраас бид нар бол ирэх жил зүгээр нэг төсөл арга хэмжээний процессыг үнэлэхгүйгээр үнэхээр одоо тэр өвчний одоо нас баралтын тоог. Хэдээр бууруулсан бэ гэдэг тэр хувийг нь үнэлээд, за ингээд төсвийн ерөнхийлөн захирагч нь ажлаа хангалттай хийсэн гэдгийг нь үнэлээд явах ийм одоо шинэ жишг рүү бол бид нар явж байгаа. А эрүүл мэндийн зайлшгүй шаардлагатай тусламж үйлчилгээний хамралт бол 65% байгаа. Энийг бас 68%-д хүргэх бас зорилт мөн давхар бол туссан. За, Гамаа гишүүн тодруулъя. Харин KPI-уудыг яг би одоо харж байна л да. Сая одоо таны авсан жишээ, эрүүл мэндийн зайлшгүй шаардлагатай тусламж үйлчилгээний хамралтын хувь одоогийн түвшинд 65, 30 онд 68 болгоно гээд. Тэгвэл одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо дата мэдээлэл ил байдаг. Тэрийг харахаар Монгол улсын үзүүлэлт уул нь 2019 онд энэ чинь 67 байсан байхгүй юу? Тэгсэн чинь 21 онд 65 болоод буурсан. Ингэхээр одоо бид нар хөгжөөд байна уу, ухраад байна уу? Тэгээ энэ KPI-уудаа нөгөө дордуулж, суурь түвшингөөсөө дордуулж орж ирээд байгаад асуудал байгаа. Энэ бол гэхдээ харьцангуй minor буюу жижиг асуудлууд. Миний гол хэлэх гээд байгаа юм нь KPI тавихаас өмнө энэ эрүүл мэндийнхээ тогтолцоог нь нийт хүрээнийх нь хувьд нь үнэлж ээж тэгээд тус бүрд нь оруулж ирэхгүй бол бид нар дандаа ингээд асуудлыг хайсан тусдаа ар араас нь ингэж хөөсөн юм болчхоод байна л даа. Тэгэхийн тулд би одоо энэ салбарынхан орж ирсэн болов уу? Түрүүн би асуусан шүү дээ. За, Учрал гишүүн энэ дээр нэг хариулах та. Яг гоо бид нар нөгөө хянаад үнэлээд мониторинг хийж байгаа эрх бол сая эдийн засгийн хөгжлийн яамнд ирсэн. Тэгэхээр бид нар 5 жилийн бодлогын чиглэлийг боловсруулсан учраас, эргээд үнэлэх учраас KPI-уудыг илүү одоо тэр хэмжиж болохоос тодорхой цаг хугацаатай бодиттой байх дээр бол анхаарсан. Салбарын яам өөрсдөө нөхцөл байдлынхаа шинжилгээг хийгээд саналаа бол бид нарт боловсруулж оруулж ирсэн. Тэгээ яг би тантай санал нэг байгаа. Тогтолцооны хувьд өөрчлөлт хийхгүй бол бидний энэ тавьсан KPI-уудыг эргээд үнэлэхэд үнэлгээ бол бид нар процесс үнэлэхээ больж байгаа учраас үнэлгээ бол хангалттай сайн гарахгүй. Тэр ирэх жил бол эргээд үнэлэгдэхэд бол бэрхшээлтэй. Эрүүл мэндийн салбарт бол бид нар нийт 11 дүнг тодорхойлцсон. 11 үр дүн хүрсэн үү хүрээгүй юу гэдгээр ирэх жил хэмжээд эхэлнэ. Тэгэхээр салбар энэ үр дүнд хүрэхийн тулд тэр тогтолцооныхоо шинжилгээг хийх үүрэгтэй. А чадахгүй бол хангалтгүй гэж үнэлэгдэнэ. За. Мендварийн Мандухай гишүүн.